За хэдүүлээ энэ удагийн дугаар дээр ад үзэгдэх зориг гэдэг номын талаар үргэлжлүүлээд ярицгаая. За тэгээд номын маань нэрийг бодохоор ад үзэгдэх зориг гэж байгаа шүү дээ. Тэр айгуу сонирхолтой. Яг яагаад тийм бусдад ад үзэгдэх тийм их зоригтой байх хэрэгтэй юм бэ гэдэг талаар ярилж байгаа. Тэгээд энэ бол ерөөсөө л хүн өөр өөр их амьдралыг өөр өөрийнхөө хүснээр амьдрах тухай л ярилж байгаа. Хэрвээ бид нар тэр ад үзэгдэх зориг байхгүй бол бид нар чигэд зориггүй амьдрах юм бол бусад хүмүүс ч ерөөсөө л тааруулж амьдардаг, бусад хүмүүсийн хүслээр амьдардаг, бусад хүмүүсийн хүлээлтээр амьдардаг. Эцээ эцэст энэ чиний амьдрал биш, бусад хүмүүсийн амьдрал болоод хувирдаг. Тэгээ нэг ёсондоо бид нар ерөөсөө бусад хүмүүстэй тийм зөв харилцаанд орно гэдэг нь бусад хүмүүсээс өөрөө өөрийгөө бага зэрэг тусгаарлаж эхэлж байгаа хэрэг. Миний үсэж байгаа зүйл энэ байна. Бусад хүмүүсийн та нар юу үсэж байгаа ч хамаагүй, би өөрөө өөрийнхөө амьдралыг өөрөө өөрийнхөө хүснээр ингэж амьдрна гэсэн тийм зоригийн талаар ярьж ирж байгааз. Тэгээд ингэхэд биднэрт хамгийн их том сатаруулдаг юм юу вэ гэхээр ерөөсөө бусад хүлэн зөвшөөрөгдөх тийм хүсэл байдаг биднэрт. Бид нар бүгдээрээ бусдад хүлэн зөвшөөрөгдөхийг хүсдэг, бусад хүмүүсээр хайрлагдахыг хүсдэг тий. Хэцээцтэй бидрийг бусад бүх хүмүүстэй хайрлаж хүндэлдэг, өндрөөр үнэлдэг байсан бол бидрийн бүх асуудлууд шийдэх чинь энэ ороог дээр. Тэгээ тийм л болохоор Адлер энийг хүний амьдралын бүх асуудал, сэтгэл зүйн асуудлууд бол хүн орондын асуудал гэж ярьдаг. Тийм болохоор бид нар амьдралынхаа бүх асуудлыг шийдэе гэж бодох юм бол ерөөсөө л энэ хүн хоорондын харилцаануудын асуудлыг шийдэх хэрэгтэй. Заавал харилцаануудын ч асуудал юм биш. Ерөөсөө л энэ хүмүүсийн хоорондын тий одоо бид нар чинь байнга нийгмийн хүрээнд амьдарч байгаа. Бид нар өөрсдөө яаж энэ бусад хүмүүстэй хамааралтайгаар яаж харж ийнө гэдэг ч ерөөсөө гол асуудал орчиж байгаа. Хэрвээ бид нар тэр асуудлыг зөв олоод шийдчих юм бол бидний амьдралын бүх асуудлууд цэгсэндээ ороод ирнэ. Тэгээ тийм болохоор л хамгийн түрүүнд тий бид нар яг энэ сошиал хүрээндээ өөрийгөө бусад хүмүүстэй харьцуулж яаж харж байгаа гэдэг тэр одоо өнгөрсөн дугаар дээр яригдсан зүйлүүд гарч ирсэн. Хүн өөрийгөө бусдаа харьцуулах гэдэг бол утгагүй зүйл байсан. Хүн бусдаа өрсөлдөхтэй, бусдын дээгүүрт орох гэдэг гарах гэдэг утгагүй зүйлүүд. Тэгээд хүн ямагт ийм хэвтэй харилцаанд байхыг хичээх хэрэгтэй гэж ярьсан. Хэвтэй харилцааны эсрэг босоо харилцаа нь юу байдаг вэ гэхээр босоо харилцаанд хүн ямар нэг хүнийг дээрээ тавьдаг, ямар нэг хүнийг доороо тавьдаг. Тэнгүүд тэрэнд юу болж байгаа гэхээр шүүмж гэдэг зүйл гарч ирж байгаа. Би ямар нэг хүнийг одоо дээрээ тавина гэдэг нь одоо тэр хүний үнц нь минийхаас илүү үнц нэтэй байгаа гэдэг тийм одоо шүүмж явж байгаа байхгүй. Тэр шүүмжийг ямарч юм дээр суурлж гаргаж ирч магадгүй. Зарим хүмүүс одоо яа гэдэг мөнгөтэй хүмүүсийг шүтдэг, зарим хүмүүс царайлаг хүмүүсийг шүтдэг. Ерөөсө тэрүүгээрээ бид нар шүүмжээ гаргаад тэр хүнийг тэр зүйл нь л байгаа болохоор өөрөөсөө дээр тавих те. Эсвэл доогоор тавих. Тэр хүн мөнгөгүй, тэр хүн одоо яа гэдэг царай мота байвал тэр хүнийг өөрөөр доогороо тавьчихна гэдэг нь ерөөсөө л амьдралыг энэ нэг шүүлтээрээр хараад байгаа байхгүй юу? Бүх зүйл нь дээр доор болоод энэ шүүлтүүрээр ингээд амьдралыг хитрхи ингээд ганцхан байдлаар харж байгаа гэх юм уу? Амьдралын айгүй тийм том баялаг зүйлийг те. Бид нар хүн болгонтой айгүй гоё тэгш харилцаатай. Хүн болгоны яг байгаагаар нь хардаг, байгаагаар нь хүндэлдэг, харилдаг тийм харилцаа байж болохоор байтал яг тийм хитэй харилцаа биш, босоо харилцаанд ороод ирэхээр хүн цаанаасаа ямар нэг зүйлийг орхигдуулж байгаа, цаанаасаа чөлөөтэй амьдарч чаддгүй, хүмүүстэй ч гэсэн цаанаасаа яг үнэн сэтгэлээсээ холбогдож чадахгүй тийм. Одоо яг тэр царай юм уу, өнгө зүс хардаг хүн бол зөвхөн тэрийг л бусад хүмүүсээс хайгаад байна. Тэр нь байхгүй болчингууд тэр харилцаанд байхгүй болчдөг ч юм уу тийм. Тийм харилцааг бид нар бусад хүмүүсээс ерөөсөө огт хүсдэггүй шүү дээ. Тэрнтэй адилхан бид нар ч гэсэн ер нь өөрөө өөртөө хүсэж байгаа тэр харилцааг л өөрөө бусдад өгөх хэрэгтэй. Хүн чамайг тий гаднаад өгөх ямар нэг зүйлэр чинь шүүмжилмэргүй баймар байвал чи ч гэсэн өөрөө бусдыг тэгж шүүмжлэхгүй амьдрах юм бол хороо дэлхийн ертөнцийн ерөөсөө л яг чиний тий өөх гээд байгаа зүйлийг буцаал эргүүлээ чамдаг. Тэгээд энэ ад үзэгдэх зориг гэдэг байгаа энэ зориг нь яг юу гэлтгэж байна гэдээ бодоод ирэнгүүт ерөөсөөл хүн эрхчлөлтөд амьдарч байгаагийн илэрхийл бусдад ад үзэгдэж байна гэдэг нь ерөөхдөө баг хамгийн сүүлийн шат байгаа байхгүй юу? Үнэхээр бусад хүмүүст тийм ад үзэгдэх хэмжээнд
байна гэдэг чинь хүн ерөөсөө л өөрөө өөрийнхөө хүсснээр тэр амьдралыг амьдарч чадчихна гэсэн үг. Ерөөсөө өөрийгөө тэр хүн хоорондын харилцааны асуудлуудаас чөлөөлчихөж байгаа байхгүй юу? Тэрнээс чөлөөлөгдсөн. Тим үед л яг хүн тэгж өөрөө өөрийгөө зөрөгтэй амьдарч чаддаг. За тэгээ бодоод үзээ л та. Өөр хүн намайг ад үзэх үзчихийг л тээ. Тэгвэл өштэй. Би яагаад тэрнээ санаа зовох хэрэгтэй гэдэг талаар хэдүүлээ бодоод үзээ л та. Мэдээж хүн гэдэг угаасаа л нийгмийн амьтан. Тэгэхээр те нийгэмдээ яг зөв сууртай байхыг болол хүснэ. Тэр талаар бол айдлаар үүсэхгүй. А ихтэй эцээс би өөр өөрийнхөө хүснээр амьдарч авах те. Өөр өөрийнхөө хамгийн байж чадхаараа байж авах. Өөрхөн дургуцаад уурлаад надаас өөр юм шаардаад ах юм бол энийг айдлаар ерөөсөл энэ чиний асуудал ш тэрүүний асуудал л гэж хэлж байгаа. Тэгээ энэ дээр айгүй нэг сонирхолтой юм ойлголт гарч ирж байгаа. Тэр нь хүн өөрийгөө бусдаас тусгаарлаж эхэлж байгаа тийм зүйл явж байгаа. Ялангуяа өөр өөрийнхөө хийх зүйл, өөр өөрийнхөө үүрэг даалгаврыг бусдын үүрэг даалгавраас тусгаарлах. Тэгээ энэ шин дээр харангуут одоо яа тийм чи одоо яа ингэ байгаагаараа байх чинь чамд хажуунаас чинь ч юм уу бос чинь ч юм уу тий уурлаа гэж бодоход тэр хүний мэдэрч байгаа эмоц бол тэр хүний л асуудал, миний шийдэх ёстой зүйл биш. Миний хийх ёстой зүйл гэвэл би зүгээр л байгаагаараа чадах бүхнийг хийх. А эцээс тэр үний мэдэрч байгаа зүйл бол миний контролд байхгүй байгаа зүйл. Гэт ерөөсөө хүн өөр өөрөө хийх зүйлийг бусдын даалгавраас тий өөр өөрөө даалгаврыг бусдын даалгавруудаас тусгаарлаж эхэлж байгаа гэдэг нь энэ бас нэг айдларын гаргаж ирж байгаа хамгийн сонирхолтой санаануудын нэг. Тэ энийг цаашаа бодоод ирэнгүүт хүн ерөөхдөө одоо айдларын сэтгэл судлалыг ч хууны сэтгэл судлал гэж хэлдэг байхгүй юу? Тэ яг энэ дээр яг энэ гол санаа нь яг энэс гарч ирж байгаа юм болов уу гэж бодсон. Яг чи өөрөө өөрөө байх, тэр хүн өөрөө өөрөө байх тийм орон зай гаргаж ирж байгааз. Тэр өөр зай нь байхгүй болох юм бол эрүүл харилцаа ерөөсөө өөрсч чаддгүй. Одоо би жишээлбэл ном унших гэж байгаа бол хитрхи ойрхон байвал ингээ юу ч харж чадахгүй шүү дээ. Тэрнтэй адилхан айдлар бол хүмүүс ч гэсэн бие биенийхээ тэ хоорондын харилцаанд тодорхой орон цаг нь бие биедээ өгч тэ биенийхээ хошууд үрэх зүйлд дүрхгүйгээр тийм байх хэрэгтэй гэсэн утгатай. Тэгээ нэг бодлын бусад хүмүүсийн юу мэдэрч байгаа ерөөсөө тэр хүмүүсийн асуудал гэж хэлээд байгаа байхгүй. Яг нэг бодлын ингээд хайхрамжгүй жоохон муухай сонсогчиж магадгүй л дээ энэ ч одоо юу ярьж байгаа юм те. Жи одоо гэр бүлийнхээ дотныхон хүмүүстэй байхад чи ингээл санаар байгаад тэгээд тэр хүмүүсийн юм мэдэрч байгаа нь чамд хамаагүй мүү гэж байгаа юм уу? Гэхдээ үгүй ер нь бол хамаатай. А гэтээ эцээс тэр зүйлийг чиний удирдах зүйл биш ээ гэж хэлээд байгаа. Тэгээд энэ даалгаврыг салгах, даалгаврыг нь тусгалах гэдэг зүйл яриад байгаа шүү дээ. Тэр нэг айгу тэрийг жоохон дэлгэрүүлчих яриа л та. Одоо бид нар жишээлбэл жоохон хүүхдтэр тий чи гэрийн даалгавраа хийгээ загнаадах юм бол яа тий өмнөөс нь оролцоод хийчихгүй ч юм уу тий бид нар ерөөсөө тэгдэггүй шүү дээ. Эцээст тэр хүүхдийн гэрийн даалгавар хиний хариуцлага гэхээр тэр хүүхд өөрөө л хийх хариуцлага. Тэг бид нар тэр орон зайг нөгөө тий өөр өөрийн чиглүүлээд өөр өөрсдөнд ингээд яг туслах хэмжээгээр тусалж байгаа ч гэсэн эцээ эцэст тэр даалгаврыг тэр хүүхд өөрөө л хийх хэвээр. Тэр голыг тэр хүүхд өөрөө л гатлах хэрэгтэй. Тэр хүүхд өөр өөрийнхөө ирээдүйд өөрөө л зүтгэж эхлэх хэрэгтэй. Тэгээд энэ ном дээр бас айгу гардаг хөрхөө үг байдаг л та. Бид нар морийг ус руу дөхүүлж өгч чадна. А гэхдээ усыг уулгаж л хийж чадахгүй гэдэг шиг бид нар 90 төрнийхөн хүмүүс те аль болох өөрийнхөө хамгийн сайн сайн зүйлүүдийг хийж туслах үедээ те туслах ч юм уу те хэрэв туслал хэрэгцээгүй үед хэрэгцээтэй үед нь туслаж чадна шүү гэж мэдгэдэх хэрэгтэй. А гэхдээ эцэст тэр хүмүүс өөрсдөө амьдралыг өөрсдөө л амьдрна. Тийм болохоор бид нар бусад хүмүүсийг яг өөрийнхөө контролд байлгана гэсэн зүйл огт байхгүй. Тэр угаасаа боломжгүй. Угаасаа байх ч хэрэггүй зүйл. Хүн чамайг контролох гэдэг байвал айгүй хэцүү юм дэрж төрнө шүү дээ. Яг өөрийнхөө байлгах гэдэг байвал тэрэн шиг бид нар ч гэсэн бусад хүмүүсийг яг байгаагаар нь байлгах тийм үүрэг даалгавар байгаа. Тэнгүүт одоо энэ үүрэг даалгаврын тусгаарлалт гэдэг зүйл нь нэг ёсондоо бас хүн бусад хүмүүсийг яг тэр байгаагаар нь байлгах эрх чөлөөг нь баг зэрэг олгож байгаа хэрэг байгаа. Ерөөсө нэг ёсны бусад хүмүүст итгэх итгэлцлийн талаар ярагч байгаа. Тэгэхгүй одоо бид нар жишээлбэл хосын харилцаан дээр яадаг гэхээр яг эсрэгээр юм ингээд тусгаарлах мусгаалгүй биенийхээ орон цагийг нь халдаа тий одоо тий
бүх мессежийг нь уншаад пассвордыг нь авцсан ч юм уу тий. Тэр бол ингээд нэг ёсны нэгдүгürt даалгавар руу нь хандсан. Ерөөсөө энэ даалгавар нь тусгаарлагдаагүй тий. Тэр хүний тэр гаргаж байгаа үйл арамшингэнд контролдох гээд тэгээ итгэлцэл төрөөгүй, итгэлцэл өгөхгүй байна гэдэг нь бас энэ даалгаврыг нь одоо халтж байгаа тий. Тэр хүний хийх зүйл рүү нь халтж байгаа. Тим халтлаг болчихж байгаа. Тэгээ ерөөсөө хүн хоорондын асуудал гэдэг нь яг ерөөсөө би энэ рүү юм халтсан халтлаг болоод байгаа гэж Адлер хэлээд байна л да. Тэгээ энэ Адлерийн хэлээд байгаа зүйл надад л айгүй сонирхолтой санагдсан. Ер нь хүн тий харилцаануудын асуудлууд дээр яг энэ асуудлыг энэ асуултыг л асуугаад ирвэл айгүй зүгээр юм билэ. Энэ яг хиний даалгавар вэ тий? Би өөр хүний даалгавар руу халдж гэнэ үү? Эсвэл өөр хүн миний даалгавар руу халдж гэнэ үү гэд тэр талаар өнцгөөс харах юм бол ер нь сонирхолтой зүйлүүд бодогдож болох юм шиг санагдсан. За тэгээд цаашаагаа яриад явъя л да хэдүүлээ. Ингээд Адлерийн сэтгэл судлал нь ингээд төвийн сэтгэл судлал ярагч байгаа ч гэсэн хамгийн сонин нь шүү дээ. Яг одоо ад үзэгдэх зэрэг номыг уншаад ирэнгүүт ерөөсөө хүн өөрийгөө тусгаарлах гээд байгаа тийм зүйл бол биш болчихж байгаа. Яг эсрэгээрээ шүү дээ. Хүн харин ч бусад хүмүүстэй нэгт холбоотой, нийгэмтэйгээ нэгт холбоотой, хорвоо дэлхийн ертөнцийн бүх зүйлтэй нэгт холбоотой уялдаа холбоогоо яг тэр талаар яриад байгаа. Хүн угаасаа л энэ хорвоо дэлхийд те нийгмийн хүрээнд харайлагдчих ирсэн. Тэгээ харайлагдах гэдэг зүйл бол те ямар нэг зүйлд харайлагдах, ямар нэг зүйлийн нэг хэсэг байх гэдэг нь хүний мэдэрч болох хамгийн фундаментал, хамгийн суурь мэдрэмжүүдийн нэг. Тэгээ яг хоо Адлерийн хэлж байгаагаар бол те хүн орондын харилцаа гэдэг бол амьдралын хамгийн том асуудлуудын гол үндэс болдог бол бас яг адилхан хүний амьдралын хамгийн том аз жаргалтай мөрчүүдийн гол үндэс нь бас л энэ хүн орондын харилцаа гэдэг зүйл байдаг гэж байгаа. Тэгээд цаашаагаа ингэж харангууд Адлерийн үндсээр бол хүн ерөөсөө өөрийгөө яаж шарах ёстой вэ гэхээр л ерөөсөө хорвоо дэлхийн ертөнцийн нэг хэсэг, энэ байгалийн нэг хэсэг, нийгмийн нэг хэсэг, одоо хамт олонны нэг хэсэг, нэг юмны нэг хэсэг гэж өөрийгөө харах хэрэгтэй болчихж байгаа. За тэгээ юуны нэг хэсэг гэж харах юм бэ гэнгүүт тэр нь бол ямар ч төвшөнд ярагдчих болно те. Яг түрүүний хэлсэн шиг хорвоо ертөнцийн төвшөнд байна. Хүн болгон эсвэл те ажлын хамт олондоо байж болно. Сургуульд хамаарахдаж болно. Эсвэл те хамгийн үндсэн те харайлагдах тэр одоо юнитиг хэлэх юм бол гэр бүл гэдэг зүйл байна. Хүн болгон те гэр бүл харайлагдаг, найз өрөөлд харайлагдаг. Юу нэ харайлагдах мэдэг гэдэг мэдрэмж хүнд хамгийн суурь мэдрэмжүүдийн нэг. А тэгээд энэ хүнд одоо те харилцах мэдрэмж нь яг ямар мэдрэмж өгд юм бэ гэхээр тэр мэдрэмж нь ерөөсөө л энд байх зөв зүгээр гэсэн мэдрэмж өгдөг. Би энд харилцагддаг, би энд байх эрхтэй. Би энд байх эрхтэй гэдэг мэдрэмжийг авч ивэл хүн өөрийнхөө тэр яг үндсэнд суур хэрэгцээг хангаж эхэлж гэнэ гэсэн үг. А гэхдээ яг эсрэгээрээ тэр мэдрэмжийг авч чадахгүй бол хүний яг тэр өөр өөрийнхөө мэдэрч байгаа үнц нь те цаанаасаа алдагдаад ирнэ. Би одоо жишээлбэл за сургууллаасаа бүх төр харилцагдах үнцнийг авдаг байж л таа. Тэгэд би сургууллагдтаа тий тэнд нэг л байх ирэхгүй юм шиг мэдрэмж төрөө тий бусад хүмүүсээс дутуу мэдрэмж аваад бусад хүмүүсийн доорч юм шиг тий тэр хүнд тэр одоо сургууль дээр ямар ч найзгүй тийм байх юм бол би тэнд хариллын мэдрэмжийг авч чадахгүй. Тэрнээсээ болоод тий яг уу ингэж сургууль дээр тэр мэдрэмжийг авч чадахгүй байгаа ч гэсэн хүн бусад зүйлээс тэр мэдрэмжийг авч болно тий. Одоо яг би сүмд явдаг ч юм уу тий. Эсвэл хангалттай гэр бүлээрээ сайн харилцуулдаг. Сургуулаасаа гадна найзтай болвол тэр мэдрэмжийг авч болно. А тэгэхээр энд бол айдлаар хэлэхдээ бид нар одоо тэр хариллын мэдрэмжийг ганцхан зүйлд даатгаад тэгээ тэнчэнээсээ авч чадахгүй байх юм бол ингэ догдолтод орчихж байгаа. Тийм болохоор бид нар энэ хариллын мэдрэмж гэдэг зүйлийг аль болох тийм бүх зүйл дээр аваад бүх зүйл дээр аль болох хариллагдж байгаа гэдэг те би энд байх эрхтэй гэдэг мэдрэмжийг авч чадах юм бол бид нар ер нь энэ хүн орондын асуудал гэдэг зүйлээс баг бараг судлагдж эхэлж байгаа. Хэрэв бид нар тэгж өөрсдөө судлалж чадахгүй бол айдларын энэ хилээд байгаа дутуугийн мэдрэмж гэдэг зүйл гарч ирдэг. Дутуугийн мэдрэмж хаанаас гарч ирж ийнэ вэ гэхээр хүн ерөөсөө тэр байгаа хамт олон хүрээлэлтэй хүлэн зөвшөөр өгдөггүй өөрийгөө байж чадахгүй болоод ирэнгүүт хүн яг өөрийгөө дутуугаар мэдэрч эхэлж байгаа. Өөрийгөө бусдаа харьцуулаад бусдаар
дор гэж мэдэрч байгаа. Тэр гол асуудал нь ерөөсөө л би жүжиглэх, би өөрөө байж болохгүй байна гэдэг асуудлаас гарч ирж байгаа байхгүй юу. Тэгээ энэ бүх хамгийн үндэс суртаа энэ дутуугийн мэдрэмж юунаас гарч ирж байгаа гэхээр ерөөсөө шүүмжээс л гарч ирж байгаа. Бид нар юмыг дээр доор гэж шүүж байгаа тий. Өөрөө харьцуулж байгаа. Тэр харьцуулалтаас гарч ирж байгаа. Тэгж тэр харьцуулалтын үр дүнд би өөрөө дутуу гэсэн дүгнэлт хийж байгаа тийм шүүмжнээс гарч ирж байгаа. Нэг ёсны шүүмж гэдэг зүйл эцэст хүнд тэр дутуугийн мэдрэмжийг авчирч байгаа байхгүй юу? Одоо жишээлбэл бид нар Instagram дээр за айгуу гоё гоё хүмүүсийг харлаа гэхэд тэр тий ер нь бол хэвтэй харилцаагаар юмыг хэвтэйгээр хартаг хүн бол тэрэнд тийм шүүмж бол явахгүй тий. Аа энэ хүн илүү мөнгөтэй юм байна. Тэр хүн тэгэхээр илүү би дутуу мөнгөтэй болохоор би илүү багач гэх юм уу тий. Тийм тэнэг логик явахгүй. Зүгээр яг хүн өөр хүн болгоно тий үндсэн суурь төвчөнтэй яг ижилхэн шүү дээ. Бид нар бүгдээрээ л бурхны хүмүүс бид нар бүгдээрээ л ижилхэн амтд бид нар бүгдээрээ л баадаг шээдэг яг ижилхэн төрлийн ижилхэн төвчний хүмүүс гэж харахын оронд бид нар яг энэ шүүмж гаргаж эхэлж байгаас бидний дутуугийн мэдрэмж эхэлж байгаа. Тэгээ энэ дээр хамгийн сонирхолтой нь шүү дээ. Адлер тэгж хэлсэн. Хүн яврын хүнийг муулах юм уу магтаал өгөх болвол яг энэ шүүмжилж байгаагийн хэлбэр. Тэгээ яг муулах бол угаасаа ойлгомжтой шүү дээ. Тэр хүн бол угаасаа л муулах чинь айгүй муухай зүйл гэдэг бид нар бол мэднэ. Тэр хүний муухай мэдрэмж өгдөг. А гэхдээ магтах гэдэг зүйл бол бид нар сайн зүйл гэж боддог шүү дээ. Оо чи өста наатаа айгүй сайн хэлээ те. Одоо англиар бол good job гэж тэгж хэлдэг. Тэгээ тэрийг яг ингээд би ингээд бас жоох гайхсан л та. Яагаад ингээд магтахыг муу зүйл гэдэг байгаа юм бол гэсэн чинь яг магтаал нь ингээд шүүмж маягийн хэлбрээр очих юм болов те. Чи наатаа сайн хийсэн байна шүү гэж хэлж байгаа хүн яг тэр босоо харилцааны хэлбэрийг жоохон илэрхийлж байгаа маягтай байх юм бол миний бодлоор энэ бол хүнд тийм сайн зүйл биш. Яг үндэ дараа нь хүнд дутуугийн мэдрэмж төрөх илүү боломжтой. Яг тэгвэл одоо жишээлбэл ээж аав нь зөвхөн хүүхдээ те сайн юм хийхэд нь л магтаад авах юм бол хүүхэд нь ерөөсөө л тэр ээж аавынхаа анхаарлыг те хайрыг хүртэхийн тулд тэр зүйлийг сайн байж ижил хүрт юм байна гэдэг тийм ойлголцтой болчихно. Ерөөсөө ээж аав нь нөхцөлгүйгээр хүүхдэд хайрлаж чадахгүй бол тэр хүүхдийг ерөөсөө л хайр гэдэг зүйл те анхаарал татах гэдэг зүйлтэй ижилх юм байна. Анхаарал татахын тулд би анхаарал татхууц байх хэрэгтэй байна гэд. Ерөөсөө амьдрал нь тэр чигтэй те хайрын тал дээр харилцаа нь бусдаас яаж хайр хүртэж байгаа, бусдад яаж хайж хайр өгч байгаа тэр бүх зүйл нь ерөөсөө л яг тэр анхааралд нь яаж хүрэх вэ гэдэг тийм хөөрхөлтөд оролдлого болоо хуурчж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бас бид нар бас анхааралтай байх хэрэгтэй юм шиг байна. Мэдээж яг уу бид нар те сайн зүйл хийхэд нь магтахад болол тэр мэдээж те тэр зүйлийг хийхэд нь илүү төлөхөд суулж магадгүй. Би бол энэ дээр яг ингээд айдлар шиг чи одоо магтаал өгөхөө огт бойл гэж бол хэлэхгүй. А гэхдээ тэрнээс гадна чи тэр зүйлийг хийсэн ч хийгээгүй ч бай зүгээр л хүний яг байгаагаар хайрлах. А тэгээ яг уу тэр магтаал гэдэг зүйлээс илүү талархал гэдэг зүйл чи уран зург өгч байгаа тэр зүйлийг илүү илэрхийлээ гэж байгаа. Тэр нь тэр магтаалаас ялгаатай гэж байгаа. Магтаал бол чи энийг сайн хийсэн байна гэсэн шүүмж явж байгаа бол тэр талархал илэрхийлж байгаа уран зург болж байгаа зүйл бол тэ би чамааг одоо байгаад талархаж байна. Ийм зүйлийг хийхэд талархаж байна. Чи ийм зүйлийг хийх шаардлагагүй байсан ч гэсэн чи энийг хийсэн байна. Тэр бол шүүмж явж байгаагүй зүгээр л хүн цэвэр дотроо мэдэрч байгаа талархаж явж байгаа баярлж явж байгаа тэр зүйлийг илэрхийлж байгаа зүйл болчихж байгаа. Тэрэнд бол тийм ингээл хүнийг дээшээ доошоо хар саналцаа байхгүй зүгээр л энэ зүйлийг хийсэнд баярлалаа гэсэн мэдрэмж нь тэ миний бодлоор ижилхэн үр дүнг бол өгч магадгүй нөгөө хүний мэдрэмж гоё мэдрэмж төрүүлнэ тэ. А гэхдээ зориглох нь жоохон өөр. Магтаал өгж байгаа хүн бол тэ би нэг ингээд магтчих юм бол тэр хүнийг жоохон өөр өөрөөр манипуляц хийж байгаа юм шиг тэ. Тэр хүнийг те жоохон ингээд толтгон жоогоч юм уу мэдхгүй. Юу нь бол айдларын хэлж байгаагаар магтаал өгж байгаа бол зарим хүмүүс яг манипуляц болгож ашиглах гээд байдаг. Би ингээд те магтчих юм бол тэр хүн ингээд өөрийгөө гоё юм гоёор мэдрээ тэгээ надаа сайн болон ч гэдэг юм уу нэг тийм юм яваад байдаг. А гэхдээ талархал гэдэг зүйл бол хамаагүй ариун зүйл те. Хамаагүй ариун зүйл. Ямар ч тийм бүлэн гортой цаад санаа мана гэсэн юм байхгүй. Зүгээр л цэвэр
амьдралын илэрхийл. Та одоо тэгээ бодоод үзтээ. Бид нар бүгдээрээ бие биенээ тийм харилцаатай байдаг гэсэн бол яах вэ? Бид нар бүгдээрээ бие биенээ шүүмжилдэггүй те. Цэвэр талархаж харьцдаг. Дэм харьцаатай байсан бол хүн болгон ер нь бол өөрийгөө үн цэнтэй гэж мэдрэх байх. Тэгээд яг хоо энэ айдлын хувьд хүн яг ямар үед өөрийгөө үн цэнтэй гэж мэдрэх хэрэгтэй юм бэ? Мэдэрдэм бэ гэд хэрэнгүүт хүн бусад хүмүүст өөрийгөө хэрэгтэй гэдгээ тэ гэдгийг мэдэрч байгаа үед мэдэрч байгаа үед хүн өөрийгөө үн цэнтэйгээр мэдэрдэг гэж юм л тоо. Энэ бас нэг аюулгүй сонирхолтой зүйл. Би ер нь бол өмнө янз бүрийн философч сэтгэл судлаачид яг ингэж ярьж байгааг бол харж байгаагүй. Ер нь бол яг сүүлийн үедтэй сэтгэл судлаачид ингэж хүний үн цэнэ гэдэг бол угаасаа л ямар нэг зүйл төр нөхцөлгүй байх хэрэгтэй тий. Би зүгээр л энэ хороо дээр байгаа болохоор үн цэнтэй гэж мэдрэх хэрэгтэй гэж байгаа бол айдлаар энэ дэр чи зүгээр л орсож байгаагаараа үн цэнтэй байна гэж байхгүй. Чи өөрийгөө тий эргэн тойрныхоо бусад хүмүүстэй хамт олондоо хувь нэмрээ оруулж ийж бусад хувь нэмрээ оруулсан цагт л чи өөрөөгөө үн цэнтэйгээр мэдэрнэ гэж хэлж байгаа. Тэгээ энийг бол яг буруу юу зөв үү гэдэг тал дээр би бол мархгүй. Гэхдээ надад бол энэ харах онцог айгүй таалагдж байгаа, айгүй сонирхолтой санагдж байгаа. Тэгээд энийг цаашаа дэлгэрүүлээд ярил л да. Айдлар бол яг хуу ингээд ад үзэгдэх зөр гэж байгаа шүү дээ. Ад үзэгт нэ гэдэг нь нэг бодлын ингээд бусад хүмүүсийн юу гэж болж байгаа хай гэж хэлж байгаа шүү дээ. Бусад хүмүүсээс те бусад хүмүүс хүлэн зөвшөөрөхт гэдэг зүйлийг хаяа. А гэхдээ яг эсрэгээр бусад хүмүүсээс өөртөө тэр хүлэн зөвшөөрөл гэдэг зүйлийг өөртөө авахын оронд бусадаа хувь нэмрээ оруулаад ирэх юм бол хүн өөрөө өөргөө хамаагүй дээрээр мэтэрнэ гэж хэлж байгаа л та. Тэгээ эцээ эцэст гол нь чи өөрөө энэ хувь нэмрээ оруулж ийн гэдэг мэдрэмжийг мэдрэх хэрэгтэй гэж айдлар хэлж байгаа. Чи тэгж мэдэрч байгаа цагт чи өөрөө өөргөө үн цэнтэйгээр мэдэрнэ. Чи тэг бусадаа хараалагж байгаа тийм мэдрэмж авна. А гэхдээ бусад хүмүүс бол тэгж бодохгүй байж магадгүй. Тэр бол хамаагүй хэлж байгаа. Тэр бол бусад хүмүүсийн л үүрэг даалгавар, чиний үүрэг даалгавар бол чи өөрөө л бусадаа хувь нэмрээ оруулах. А тэгээ бусад хүмүүс тэрийг чи хүлэн зөвшөөрөх хүмүүс байна, хүлэн зөвшөөрөхгүй хүмүүс байна. Тэр бол тэр хүмүүсийн л асуудал. Ерөөсөө л чи юу ч болж исэн зүгээр л бусадаа хувь нэмрээ оруул гэж айдлар хэлээд байгаа байхгүй. Яг гэвэл чи тэр зүйлээс л өөрийнхөө үн цэнийг босгох хэрэгтэй гэж хэлж байгаа. Тэгээ нэг бодол юм бас үнэн чимшигтэй. Яг гэвэл бид нар угаасаа вакуумд амьдардаг шүү дээ. Бид нар угаасаа л энэ хорон ертөнц дээр дэлхий дээр тэг нийгмийн хүрээнд амьдарч байгаа зүгт ямар нэг зүйл хийж амьдардаг. Амьдрал гэдэг угаасаа л тэр чигтээ хөдөлгөөн тэ бүх зүйл ямар нэгэн зүйл хийж амьдардаг. Амьтад хүртэл ямар нэг зүйл хийж амьдардаг. Тим болохоор эцээ эцэст хүний хийж байгаа зүйл нэг тийм хуур нэмэр оруулж байгаа тэ тэр мэдрэмжийг л авч явах юм бол айдлаар бүх зүйл зүгээр олно л гэдэг байгаа. Энийг ерөөсөө тэ яг луужин шиг чиглүүлээд тэгээ амьдрал юу ч болж исэн зүгээр бусдад тэ хувь нэмрээ оруулж гинэ гэдэг тэр луужингаа чиглүүлээл явж хахад амьдралын бүх асуудал шийдэгдэнэ гэж хэлж байгаа. Тэгээ айгүй сонирхолтой санаа аваад одоо яа тийм буддизмд болол тэ чи ингээл зовлонгоо хүлэн зөвшөөр энэ гэдэг доо бол айдлар бол тийм юм юмнуудаг ерөөсөө тоохгүй байгаа хгүй. Чи хувь нэмрээ оруулж байгаа цагт л юунд ч санаа зовох хэрэггүй. Яг гэвэл чи хувь нэмрээ оруулж байгаа цагт нэгдүгürt өөрөө өөрөө байж болох хамгийн сайнаар амьдарч байгаа тий өөрөө чи хүлэн зөвшөөрч байгаа. А тэгээ бусад хүмүүсээс тий янз бүрийн юм шаардаж нэхээд тий бусад хүмүүсийн амьдралд оролцоод бусад хүмүүсээс юм аваад дээрэмдээд байгаа тийм байхгүй. Чи зөвхөн бусад хүмүүс хувь нэмрээ оруулах гэж л амьдарч байгаа тийм дотоод сэтгэлээсээ баг нэг бодлын нэг тийм ариун хандлага юм шиг надад санагдаад байгаа л да. Сэтгэлээсээ тийм ариухан. Тийм байхаар уусаа хүн өөрөө өөргөө үнэлгэмж санаасаа л гараад ирнэ. Тэ өөрөө өөргөө хүндлэл нь гараад ирнэ. Бусад хүмүүстэй харилцахдаа ч гэсэн тэг шаарцтай харьцуулаад шүүмжлээд авах тийм байхгүй. Айдлын хувьд бол яг нэг тиймэртэй амьдралыг л хүн болгонд ингээд санал болгоод байгаа гэж би хараад байгаа. Тэгэхээр энэ талаар сайн бодод үзээрэй. Хүн яаж өөрийгөө бусад хүмүүстэй хувь нэмрээ оруулт юм бэ? Яаж бусдад хэрэгтэй хүн болд юм бэ? Гэт тэр айгуу сонирхолтой асуулт болчих жоох байхгүй юу? Энийг бол айгуу олон чиглэлээс хандаж болно. Нэгдүгээрт хүний хийж байгаа ажил байна. Ажил бол хэлэхдээ те ажил хийнэ гэдэг чинь зүгээр л мөнгө олж байгаа хэрэгсэл бол бишээ. Хүн ажил хийснээрээ өөр өөрийгөө хувь нэмрээг оруулж байгаа те. Өөр өөрийнхөө тийм бусдад хэрэг болж байгаа
тийм зүйл байгаа шүү дээ. Гэт тэр талаар ерөөсөө бид нар хардггүй. Ихэнхдээ те ягаад ч юм тэгэл ажил хийх нэг чинь мөнгө олж байгаа тийм ам зогоож байгаа зүйл гэж боддог. А гэтээ тэрийг оронд нь те яг хүн өөр өөрхөө хувийн нэмрийг оруулж байгаа тийм мэдрэмжийг илүү авдаг тийм ажил хийдэг болчих юм бол хүн дотроос хамаагүй сэтгэл хангалаа амьдрч чадна те. Тэгэхээр энд бол бас тийм нөөц болцоо нүгдэж байгаа хүн те хийж байгаа ажилласаа тийм их сэтгэл ханамжийг авч болно. Хоёрдогт хүн орны харилцаан дээр байдаг. Хүн орны харилцаан дээр бид нар те зарим хүмүүс ингээд зөвхөн ингээд хороогоос авахыг л хүсэж байдаг. А гэтээ тэрний оронд айлдрынхоор бол бусад хүмүүст хувийн нэмрээ оруулж байгаа тийм хандлага гарч ирж байгаа. Тэгэхээр бид нар те хүн орны харилцаандаа би энэ хүнд юу өгч болох вэ? Би энэ хүнд юу хийж болох вэ? Ямар хувийн нэмэр оруулж болох вэ? Би энэ хүний амьдралд юу те би энэ хүний амьдралд оролцсноор юуг нь илүү сайжруулж болох вэ те? Яаж нэмэр олох вэ гэдэг талаар бодож байгаа. Тэгээ энэ дээр бол бид нарт ямар ч санаа байж болно те. Зүгээр л нэг тус олох, зүгээр л яд энэ те цогтаа инех ч юм уу. Бүр тийм айгүй том зүйлүүд ярагдаагүй бах миний бодлоор айдларын хувьд. Зүгээр л бид нар жижигэн зүйлүүдээс л эхэлж болно шүү дээ гэж хэлж байгаа. Тэгээ бүр ингээд ямар ч хинт ч хэрэггүй хүн гэж бол угаасаа байдгүй гэж бас хэлж байгаа байхгүй. Бүр ингээд зарим нэг юм одоо яг хөшөө хүмүүс чинь бодож иж магадгүй л те би ингээд те тэтгүрт гараа яг хинт ч хэрэггүй болчлоо гэж байгаа ч гэсэн тэр хүн гэр бүлтэй жишээлбэл те найз гурвал ч юм уу гэр бүлтэй том байр суурь эзэлж байгаа. Хэрвээ тэр хүн байхгүй болчих юм бол эргэн тойрных нь хүмүүс шаналж гашууж байгаа те. Тийм болохоор зүгээр ингээд бүр хийж байгаа бүтээж байгаа зүйлээсээ ч илүү зүгээр л тэр хүний тэнчэнэ амьд байгаа нь хэрэгсэлтэй зүйл гэдгийг мэдэрч байгаа цагт бол хүн бас утга учрыг олж авдаг. Надгүйгээр миний гэр бүлийнхэн гашуудах юм байна шүү дээ. Би чинь бас энд орон зайтай юм байна шүү дээ. Би бусад хүмүүстэй хийх зүйл байгаа юм байна. Би бусад хүмүүстэй инээд бэлгэлдэг, аз жаргал бэлгэлдэг зөвхөн нэмрээ болж чадж байгаа тийм хүн байгаа цагт хүн ер нь аз жаргалтай байж чадна л гэсэн үг. А гэтээ энэ мэдрэмжийг хүн мэдэрч чадахгүй бол аз жаргалгүйгээр мэдэрнэ. Энэ бол жоохон харгас сонсогч байгаа ч гэсэн ер нь айдлар юм бол зөвлөх гэж бодож байна. Хүн өөрийгөө хэрэгтэйгээр мэдэрч байгаа цагт аз жаргалтай байж чадна. Хүн өөрийгөө хэрэгцээгүйгээр мэдэрч байгаа цагт аз жаргалгүй болдог. Тэгээ хамгийн сонирхолтой нь яг энэ номны гол утга учир шүү дээ. Ад үзэгдэх зорь гэж байгаа тийм. Хүн бусад хүмүүс нэмрээ оруулж байгаа цагт бусад хүлэн зөвшөөрөгдөх тэр хэрэгцээнд байхгүй болчтой. Ягаад гэвэл тэр одоо яг энэ дотроосөө илүү тийм гүнзгий зүйлээр хөдөлгөдөж явж байгаа байхгүй юу? Тэгж байгаа хүн одоо тэр доогор юу болж ийн гэдэг бол тоохгүй. Тийм болохоор л яг миний ойлголтоор бол энэ ад үзэгдэх зориг гэдэг зүйл нь чи зоригтойгоор тэр дээгүүр өөрийнхөө хувийн нэмрийг оруулж амьдраа. Өөрийнхөө хүснээр амьдар. Тэгж байгаа цагт бүх зүйл чинь зүгээр олно, бүх зүйл чинь цэгцэндээ орно. За тэгээд энэ дугаар таалагдсан байх гэж найдаж байна. Хэдүүлээ өөрсдөө болж чадах болох ёстой. Тийм болох гэж чичээцгээ. Баярлалаа.